Ингээд гадаа үйлдвэрийн цаг ингээд хуралдаж ирээд өдөр болгон бид нар хуралдаж. Тэгээд өдөр болгон асуудал гарч ирнэ. Өдөр болгон асуудлуудыг зэгцэнэ. Энэ бол та таны тий. А? Танаа тооныгаар ордог. Тийм. Одоо бидээс ингээд 6 цагт ингээд одоо хорхог хэлж идэх шүү дээ. 5 хон мон ч бол санаач бол. 5 хон зураас ийм том тогоотой болсон. Тогоотой. Тэгээд тэр дотор хийгээл ингээд гоё болд юм аа гоё. За явж байгаа. Ингээд одоо энэ хөгжөөл дэвжээл хийж байгаа зургууд энэ байна л да. Түрүүний хүмүүс одоо ингээд хэцүү байж байна. Нөгөө нэг халуун сан дээр хийсэн юм. Манай энэ одоо энэ тамирын залуу би манай эхнэр одоо тэр бид гурвал манай хүүхдүүдтэй нийлээд энэ үйл ажиллагаа хийж байгаа. Ямар хүмүүс гайхаад байдаг, гаднаас мөнгө орж ирж байгаа. Ах дүү нар хүртэл гайхаад байдаг байхгүй. Танайх одоо хаанаас санхүүжилт хийгээд байдаг юм гээд. Энэ чинь хамтдаа хөдөлмөрлөх сайхан болго шүү дээ. За юм байна. За одоо хоол идэх. За энийг одоо салъя. Хоол болцсон байна. Хоол болцсон байна. Би яриад яриад байна. Одоо болно. Одоо яриахаа больё. Эндээс ийшээ нэг.